Дараагийн мэдээлэл танилцуулъя. Алжир улсын хувьд Францын колоничлолд олон жилиг өнгөрөөсөн. За үүнтэй холбоотойгоор тухайн колоничлолын асуудлыг гэмт хэрэг тооцох тухай хуулийг санаачлан баталгаар парламентэд өргөн барсан байгаа юм байна. За Алжирийн хууль тогтоогчид хоёр улсын харилцаа хурцтмал байгаа энэ үед Хойд Африкийн энэ улсын хувьд Францын колоничлол байсан үйл явдлыг гэмт хэрэг тооцож хуулийн төслийг хэлцгээр босон гэдгийг Ардын үндэсний ассамблеагаас мэдэгдсэн байна. За Алжир дахь Францын колоничлолын ноёрхол 130 гаруй жилийн туршид бол үргэлжилсэн. За энэ үед бол ард иргэдийг нь тамдлан зовоох, албатан алга болгох, халдлага үлдэх, эдийн засгийн мүлжлэг үлдэх, за мөн уугуул исламын шашинтай хүн амыг гадуурх зэрэг олон үйлдэл илэрч байсан юм байна. За Алжир улсын хувьд 1962 онд Францаар тусгаар тогтносон боловч энэ улсад бол ихээхэн хүний аюулгүй байдал нөлөөсөн үйлдэлүүдийг Францын зүгээс учруулж байсан юм байна. За тухайлх юм бол 1.5 сая хүртэлх хүн ам тухайн мүлжлэгөөс болж ам өргөдөж мянган хүн ор сургуу болж сая хүн дүүрвсэн гэж үздэг. 1830-аас 1962 оны хооронд Алжирт Францын колоничлолын ноёрхол тогтсон. За энэ үед бол гэмт хэрэг тооцогдох уг үйлдэлүүд илэрч байсан гэдгийг Бэм гарагийн Алжирийн парламентын доод танхимд басан зүйлээр бол хэлцүүлгээр ярилцсан байна. За энэхүү мэдээллийн дагуу уг хуулийн төслийг энэ 5 гарагт санал хураалтаар оруулж хэлэлцүүлэх юм байна. За олон нийтийн өргөн нэвтрүүлгийн ЭЛ24 News-ийн мэдээлж байгаагаар уул тус нь 27 зүйл бүхий 5 бүлэгтэй ийм хуулийн төсөл. За энд бол ард түмний хууль ёсны нөхөн төлбөр авах эрхийг нь баталгаажуулсан олон улсын эрх зүйн зарчим болон за түүхийн шударга ёсыг тогтоох дээр үндэслэж хуулийг батлахаар болсон. За энэ бол түүхтэй эвлэрэх үндэсний ой санамжийг хамгаалах үндсэн суурь болж байгаа. За колоничлолын гэмт хэргийг хүлээн зөвшөөрөх уулчлах тухай ийм хуулийн төсөл байх юмаа гэж мэдэгдсэн. За хуулийн төслийг танилцуулахдаа парламентын дарга Ибрагим Бугали хэлэхдээ энэ хуулийн төсөл нь зүгээр нэгэн текст биш, харин орчин үеийн Алжирийн түүхийн тодорхой үе шат байх болно гэж онцлон тэмдэглэсэн. За харин Франц улсын засгийн газрын зүгээс энэхүү хуулийн төсөлтэй холбоотой аль бие усны мэдээллийг бол хийгээгүй байгаа юм байна. За гэхдээ Францын ерөнхийлөгч Эммануэль Макрон өмнө нь энэхүү асуудалтай холбогдуулан тус улсыг колоничлолын төлөө уучлахгүй гэдгээ мэдэгдсэн. За тэрээр 2023 онд Le Point нэртэй сонинд ярьцлага өгөхдөө Алжираас уучлахгүй. За харин Алжирийн ерөнхийлөг Абделжамад Тиббунтай эвлэрхийн төлөө ажиллах болно гэж хэлсэн. За Франц пресс агентлагийн мэдээлснээр тэрээр уучлахгүй нь миний үүрэг биш. Хамгийн муу зүйл бол бид уучлахгүйж хүн бүр өөрийн замаар явах ийм зүйл болно. За харин түүхийн дурсамж, түүхийн талаар бол хамтдаа ажиллах ёстой гэж Францын ерөнхийлөгч үзэж байгаагаа мэдэгдсэн. За Франц улсын хувьд 1830 оноос хойш Алжирийг захирч байсан 1954-өөс 62 оны хооронд тусгаар тогтнолын төлөөх дайн өрнсөн. За энэ үеэр бол харгас ийм үйлдэлүүдийг бол хийсэн байх магадaltaй. За үүний дараагаас бол Франц улсыг хөөн гаргаж Алжир улс тусгаар тогтнох боломжтой болсон. За уг дайнд 1.5 сая орчим хүн Алжир хүн амь насаа үргэлдүүлсэн. За мөн Францын зэргүүд хүний эрхийг ноцтойгоор зурчиж дайны гэмт хэрэг үйлдсэн. За мөн системтэйгээр эрүүдэн шүүх, цаазаар авах ял оноох, албатан алга болгох зэрэг олон гэмт үйлдэлүүдийг үйлдэж байсан гэж Алжирийн зүгээс бол үзэж байгаа. За Францын колоничлолын хүчин мөн мянган тосгоныг сүйтгэж 2 сая орчим Алжир хүнийг хүчээр нүүлгэн шилжүүлсэн. 2018 онд Франц улс дайны үеэр системтэй эрүүдэн шүүх үйл ажиллагаа явуулсан гэдгээ хүлээн зөвшөөрч байсан удаатай юм байна. За Алжир Франц улсын хувьд цагаачлалын чиглэлээр доктортой харилцаа явуулж байгаа ч гэсэн энэхүү парламентэд өрнөж байгаа хэлэлцүүлэг нь харилцааны хоёр талын харилцааны маргааны дунд өрнөж байгаа юм. За Парисын хувьд 2024 оны 7 дугаар сард баруун Сахарын мөргөлдөөнийг шийдвэрлэх Мароккогийн автономт төлөвлөгөөг хүлээн зөвшөөрснөөс хойш хэдэн сарын туршид уртсдмал байдал өрнөсөн хэвээр байгаа юм байна. 1975 онд колоничлолын гүрэн болох Испани улс тус бүс нутгаас гарсны дараа баруун Сахарыг Мароккод нэгтгэсэн зэвсэгт бослого гарч ирсэн. За Алжир улсын хувьд баруун Сахарт Сахарын ард түмний төлөө өөрийгөө тодорхойлох эрхийг нь дэмжиж Мароккогийн автономт саналыг бол эсэргүүцдэг Паскоро фронт гэдгийг бол дэмждэг учраас энэхүү Франц болон Алжир улсын хооронд энэ асуудалтай холбоотойгоор маргаан мэтгэлцээтэй байдаг юм байна. За 4-р сард Парист Алжирийн хоёр дипломатчийг Алжирийн иргэний хамт баривчсны дараа хурцнуул байдал улам нэмэгдсэн. Макрон болон Тиббун нарын хооронд яриа хэлцээг сэргээх амлалтаа илэрхийлснээс хойш 2-7 хоногийн дараа энэхүү дипломат маргаан мэтгэлцээ өрнөж байсан удаатай юм а.